Дараагийн ээлжит нэгэн бичлэгээр уулзаж байгаадаа баяртай байна. Өнөөдрийн бичлэгээр та бүхэн харсан бол би Right гэсэн нэртэй би сонгож авч reaction хийсэн байгаа. Энэ дуу маань одоо цацагдаад 5 өдрийн дотор 140 мянган үзсэн байна. Тэгээд энэ дуун дээр бас нэг reaction хийх болсон шалтгаан бас байгаа мэдээж. Тэгээд бүүнөр дууны голоор болон сүүлээр санал сэтгэлээ гоё бүүнөрөө ярилцаад бичлэгийн төгсгөлд та бүхэн бичлэгийг үзсэн бол коммент хэсэг дээр өөрийн санал сэтгэгдлийг болон тэгээд өөрийн санал сэтгэгдлийг чөлөөтэй илэрхийлж болно шүү гэж хэлмээр байна. За тэгээд шууд бүүнөрөө дураг орцгоё. Monster. Star Monster. 6 сарын 2-нд тоглолт нь тэгэхээр гоё болсон байх. Гинжигийн стил бол бас Миний дэрэг гарт нас 27. Бүтээхэд явна урдах тавьсан зорилгоо. Хийсэн зүйл минь нэг ч өшөө хийх зүйл их байна. Алдаа дуугаар чадвал өршөөл үзүүлмээр. Хүн бүгд анх удаагийн норвон дээр амьдарч үзэж байгаа. Хүн бүр сайхан амьдрах эрэлийг. Манайхан доор хэсэг дууны доор хэсэгт үг нь гарч байгаа учраас манайхаан бас үгийг сайн сонсоорой, үг аягүй чухал. Тэгээд энэ хэсэг дээр аягүй бас гоё юм хэлж байна. Хүн болгон дэлхий дээр анх удаа амьдарч байгаа. Одоо сайхан амьдрах эрүүл энх байх чинь чин хүсэл гээд. Байх чин хүсэл байгаа. Зөв явбал сайхан амьдралын зам чинь санаасаа доороо. Хүрч болохгүй зүйлс төрвөл чиний хоолойг тэр зүйл чинь доороо. Тэр зүйл чинь чиний хоолойг орооно, хүрч болохгүй одоо буруу зүйл хийх юм бол тэрэнд өөрөө ороогдоно. Зөв зүйл хийх юм бол зам чинь урд гоё торооно. Харин дундах биш мөрөөдөлтөө зөвхөн тон маргааш хийх зүйл их байна. Тиймээс бүтэн ортохон дүүнер дайгуу кеф настангаас үгс. Энэ штэ. Энэ бол үнэхээр үнэн. Яа тэгэхээр ер нь одоо манай монгол залуучууд аягүй пэдгэр штэ ерөөсөө. Нэг ч бай, хоёр ч бай, ер нь хэд ч ах их ч хүн байсан, өөрөөс ахмад хүн байсан. Ерөөсөө ингээд тэр хүнийг гадаас үдэмжээс нь дүгнээд аягүй өөр харьцтай. Тэр ерөөсөө битгий тэг яагаад тэгэхээр тэр хүн чинь мэдээж та нараас илүү амс илээцэн байгаа те. Тийм учраас тэр хүн үзэж туулсан юм та нараас хамаагүй илүү байгаа. Тийм учраас тэр хүмүүсийн зүгээр үгийг сонс. Тэр хүн алдсан ч оносон ч зүгээр юу ярих нь те. Хэрэгтэйг нь энэ чинь ингээд процесс хийж аваад хэрэггүйг нь энэ чихээр гарга. Тэгвэл манайх нэг л аягүй пэдгэр хүмүүсийн өөдөөс үгийг сонсохгүй пэдэлцээлэдэг зэрэг аягүй том толгойтой. Тийм учраас манайхан сонсдог хүмүүс ч бас байгаа. Тэгэхдээ настангийн үгийг бол зүгээр л дугуул сонс. Тийм ээ. Сонс хичээл зүтгэл байхад дэд баялаг бол чиний бонус. Хөдөлмөр бүхэн хөлс хийзээ зүгээр бити зогс. Зорилготой хүн бол төгс зовсны эцэст хүртэн хөлс. Би хийзээ шахахгүй мөс миний цаг кинжил мөс. Ballin' like a Kobe, like I'm from Los Angeles. Хэрэггүй зүйлс Хоососон сүнс. 3 сая Монгол ах дүүс. Насаараа хийчин Газар улс. Насныхаа сайхан ганцаараа сун. Нэгнээ хайрлын хөрөгчий тус. Элдэв ян Нэгнээ хайрлын хөрөгчий тус. Тэгээд эндээс 3 сая хэлж байгаа бид нар чи 3 сая байлаа тий. Тэгэхэд хоорондоо аймар их алалцаантай, дайнтай, хэрүүлтэй, уруултай зүгээр хамаагүй муу мухай юм байдаг над цөглөх юм байж. Зүйлс Хоцрогдсон зүйлс Одоо боли хоолой кари цаг улаалди буган роли нарийн бэлхүүс шиг арай жүүс. Эрүүл хоол нийтэн загсны түүс. Мөн бүхний Эрүүл хоол идэн загасны төрс гэж байгаа. Би одоо Америкт өөрөө би суши хийдэг. Тэгээд би Америкт би дараа ганцаараа байдаг. Тэгээд би суши хийгээд хажуугаар нь зөөгч хийгээд олсон орлого мөнгнөөсөө Монгол руу гэр бүл рүүгээ би танд ингээд явуулдаг. Тэгээд би ээжтэй ингээд юу хэрэгтэй нь дүүдээ бүх юмар нь хангадаг. За тэр ч яг сэл тайлмаар явчлаа. Манай тэгээд гадуур бэлэн хоол инээ тэрэ хийсэн манай залуучууд маань гэртээ сайхан хоол идээрэй. Тэгээд Америкт болохоор бүх л юм байгаа те. Гоё гоё хоолны газар бэлэн хоол, гоё гоё амттай юм зөндөө байгаа. Тэгэхдээ ихэнх ер нь шар хүмүүс ихэвчлэн загас сушины газар загас иддэг. Яг тэгэхээр загас ерөөсөө аюу тийм эрүүл янз бүрийн загас байна. Тэгээ би өөрөө яг одоо суши хийж байгаа. Тийм учраас манайхан зүгээр гадуур битгий нэг бэлэн битгий нэг идээрэй.. Хай сайн суу надад даун тэнгэр намайг чи шүү. Алган минь хөөр хийморь чинь сэргэ. Факс ойлонгийн хөлс явдаг хийморь чинь би бай. Сайн сайхны хүүс цаг харуулны нэм бай. Амжилт чамд хүүс сонгол байг мэргэн. Сая доллар чамайг хүлээж байна. Зөв зүйл рүү тийм үл үргэж байна. Хоолны зам бигу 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 марафон. Зөв байвал ямар ч ямар ч ямар ч. Сая доллар чамайг хүлээж байна. Зөв зүйл рүү тийм үл үргэлж байна. Олон зам бигу марафон. Зөв байвал ямар ч параагүй. Муу зуршлаас цугт гүйж ялаагүй. Ирээдүй чинь гэрэлтэж байна хар шилээ зүү. Нас чинь залуу цус чинь халуун. Би чинь чулуу зам чинь шулуун. Чадвартай юм мэдэж юу бас дээр нээжгээ шүтэж юу. Шүтэж яв. За ээжийг шүтэж яв. Хүн болгон л ээжийг шүтэж явдаг байх. Тэр чанартай мэдэж байгаа тэр манай залуучууд зүгээр олдсных нэрээр нь архи ч байна уу, пив ч байна уу уугаал шоудаал явдаг. Тэгэхдээ нааш ирээдүйдээ алстаа та нарын над гэж содоочинд нь аягүй их аюултай. Тийм учраас угаасаа архи тавих гэдэг чинь угаасаа бүгд л хортой. Тийм учраас тэр хортой зүйлүүдээс арай гайгүй чанартай гэсэн юм хэрэглэ гэсэн утгаар хэлж байгаа байх. Тэрнээс биш та нарыг нэг идэж уугаа гээд хэлээгүй байх. Чамд хайртай 3000 үнийг чи үргэлж мэдэж ав. Муу зуршлаас цугт гүйж ялаагүй. Чиний зам бол хурдны зам суудлын бүсээ зүү. Бүгдийг нэ үзэн ядан бүгд нэг нэ муулна. Муу зүйлсийг даган баясаж цээжээ тэлдэн дэвэндүүлнэ. Муу манай залуус бас муу зүйлдээ аягүй тийм хурдан хүн мөрлөчөө тэрийг аягүй кул гэж бодно. Хүн зодчоо зодоо ичээд цагдаа энэ тэр очоод тэрийг аягүй бас гоё гэж боддог. Харан хажуугаар мөрлөн өөрийгөө кул гэж бодож байвал маш том эндүүр чи ахын дүү. Муу нэрийг хусавч арилахгүй хэнийг нэг огтхон ч хайрлахгүй өөрийгөө л бодоод амьдрвал амархан амиа бодсон гаруудаа зайлдахгүй. Ухаан чинь саарвал би чинь нэрүүл хажуу чинь гэр бүл байна гэдэг бүх зүйл муу зуршлаасаа Хажуу чинь гэр бүл байна гэдэг бүх зүйлийг тэгж байгаад энэ бол яалтчгүй үнэн. Яа тэгэхээр би одоо гэрийнхнээсээ одоо тусдаа ингэж Америкт ирээд нэг жил болсон байна. Өмнө би гэрийнхнээс нэг ч холдож үзээгүй. Ер нь яг манайхан ингээд аз жаргалыг аягүй холоос хайгаад байдаг. Зүгээр ойрхоноосоо зүгээр гэр бүл гэдэг чинь чиний хамгийн нэг тавих аз жаргал чинь. Зорилготой алх тэгвэл жижигхэн эр хүн халах. Сая доллар чамайг хүлээж байна. Зөв зүйл рүү тийм үл үргэж байна. Хоолны зам бигу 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 марафон. Зөв байвал ямар ч ямар ч ямар ч. Сая доллар чамайг хүлээж байна. Зөв зүйл рүү тийм үл үргэлж байна. Олон зам бигу марафон. Зөв байвал ямар ч параагүй. За манайхан тэгээд үгийг сонссон байх. Юу гэж хэлэх гээд байна бүгдээрээ тэгээд ойлгосон байх. 5 өдрийн өмнө хийсэн гэж хэлсэн 143 мянга үзсэн байна. 5300 лайк. Лайкаа даръя. Master TV таалагдсан. Оо, Түшиг YouTuber Түшиг коммент хийсэн байна. Таалагдсан зөв байцгаая залуусаа be right. Манай гоё бас гоё юм л дээ. Тийм Түшигийн талаар би нэг олон юм яримаар байна. Аа, Монгол хүүхэд залуус улам бүр ухаацаар байна. Сайхан цаг үе тун удахгүй ирнэ. Би биенээ хайрлаж хамт урагшлаа залуусаа. Гоё уриалсан байна. Гинжин тахилд ямар ч дууг амь оруулах юм аа. Айгүй гоё хэлсэн байна. Гинжингийн тахилт айгүй гоё. Сая доллар чамайг хүлээж байна. Хэрвээ ирээдүйгээ зөв сонгоод замаа сонгож чадах юм бол сая доллар цаашаа чамайг зүгээр хүлээж байгаа. My dog шинэ ловч аллаа. Флагийн үг нь аягүй гоё байсан. Флоу нь гоё байсан. Тэгээд доор нь манайхан үхтэй гарч байгаа болохоор тэр үгийн. Дууг сонсохоос илүү тэр үгийг сонс. Айгүй үнэн юм хэлж байна. За тэгээд үлдсэн хэсэг коммент хэсгийг манай өөрсдөө орж уншаарай. Доор санал сэтгэгдэл юу байна? Нээлттэй. Нээлттэй манайхан бичиж болно. Тэгээд дараагийн reaction хийлгэмээр байгаа артист, дуу, клипийг бас хэлээрэй. Тэгээд бүгд хамтдаа reaction хийцгээе. Тэгээд энэ удаагийн бичлэг Be right зүг бай, зүг бай л даа гээд төтөө нэг юу United реклам явуулсан. Тэгээ манай зүг бай шүү. За тэгээд дараагийн бичлэгээр уулзцгаая. Peace out.